За, Sand Art элсний урлаг. Энэ жижигхэн лонх шиг юмнууд өнгө өнгө элсээр зураг зурсан. Урлагийн шиг. Сувенирүүд гэх юм. Том жижиг бас яаж язаараа байна. 50 динар биш ээ, 50 дирхам гэсэн байсан. За, энэ бүр шишээ тамхи. Том цэнгээр элсний юу болохоор том хэмжээтэй 50 дирхам буюу одоо монгол мөнгөөр 50 мянган төгрөгийн үнэтэй. За, энэ тамхи татдаг юм байна. SL Tourism Lama. SL Lama. Тэг бүхтэй тэмээг онцгойж байна даа.